CPA подкастын шинэ дугаарт Мэргэсэн нягтлан бодогчдын институтийн удирдах зөвлөлийн гишүүн, Монгол Улсын мэргэсэн нягтлан бодогч, татварын зөвлөх Баярхүү хүрэлцэн ирээд байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За, өдрийн мэндийг хүргэе. Та дээр өнөөдөр тантай ярилцахаар хувь хүний орлогын албан татварын талаар, иргэн хувь хүн ер нь татвар төлөх нь ямар ач холбогдолтой байдгийг, ямар татварыг төлөх ёстой байдгийг, яаж бүртгүүлэх ёстой байдгийг гэдгээс талаар ярилцах гээд урьсан таныг. За зөв. Тэгэхээр бид хоёрын одоо ярьж байгаа сэдэв яг цаг үе болсон ийм сэдэв байна л да. Тэгэхээр одоо 2025 он хаагдах гэж байна шүү дээ. Тэгэхээр одоо иргэн болгон хууль зааснаар бол дараа нь 2 сарын 15-ны дотор хувийнхаа татварын тайланг жилдээ нэг удаа илгээх ийм үндсэн үүрэг байгаад. Одоо манай үндсэн хуулин дээр чинь иргэний нэг үндсэн үүрэг нь албан татвар төлөх гэсэн нэг үүрэг байдаг шүү дээ, тийм. Тэгэхээр тэр үүргээ үндсэндээ жилдээ нэг удаа хэрэгжүүлдэг. Тэр нь одоо болох гэж. Одоо би жишээлбэл иргэн анх удаа татварын тайлан илгээх гэж байна л да. Тэгэхээр одоо юунаас эхлэх ёстой вэ? И баримтаасаа бүртгүүлж эхлэх ёстой байд юм уу? Ер нь татварын эрх манай ер нь татварын хуулийн гол одоо зарчим гэх юм уу, систем тогтолцоо бол одоо тодорхой татвар ногдох хөрөнгө орлого эзэмшиж байгаа иргэн аж ахуйн нэгж өөрөө татвар ногдох хөрөнгө орлогоо өөрөө сайн дураар мэдүүлэх ийм одоо тогтолцоотой. Өөрөө мэдүүлэх ёстой. Тэгэхээр юун түрүүнд татвар төлөгчөөрөө бүртгүүлдэг. За, ерөнхийдөө татварын албанд бол одоо тодорхой хөрөнгө эзэмшиж байгаа, тодорхой орлого олж байгаа бүхий л иргэдийн мэдээлэл угаасаа байж байгаа л да. Тэгэхээр тэр татварын хуулинд заасан одоо татвар ногдох хөрөнгө орлогоо өөрөө мэдүүлэх, тайлагнах үүргийг хэрэгжүүлэхийн тулд тэр татварын цахим систем гэж байгаа. Тэр систем рүү одоо бүртгэлээ нийлгээд нэвтэрч ордог. За, тэрэн дээр ингээд тухайн татвар төлөгч хууль заасан үүргийг хэрэгжүүлэхтэй холбоотой бүхий л харилцаанууд нь одоо систем дээр байж байдаг. Тэр системийнхаа зааварчилгааны дагуу үүргийг хэрэгжүүлээд явдаг юм байна. Одоо хувь хүний орлогоо Тэгээ бас холбогдуулаад уучлаарай. И баримт бас гэдэг систем байдаг. Тэр системээрээ дамжуулаад одоо орлого олсон тухай бүртээ худалдаа авагч талд, тийм үү? И баримтаа бичиж өгөх одоо үүрэгтэй байгаад. Ер нь манай татварын багц хууль чинь 2019 онд шинэчлэгдсэн найруулга боловсруулагдаад 20 оны 1 сарын 1-ээс хэрэгжээд явж байгаа юм. Тэр и баримт бичдэг цахим одоо баримтын систем гэж, цахим баримт гэж ярьдаг тийм төлбөрийн баримт. За, тэрийг бичдэг тогтолцоо бол 2016 оноос хэрэгжээд явж байгаа НӨАТ-ын тухай хуулиар анх орж ирсэн. Төлбөрийн цахим баримт гэдэг ойлголт тийм. Тэгэхээр ер нь бол e-tax-асаа эхлээд бүртгүүллээ тий. Одоо тэгэнгүүт бид нар татварын хөнгөлөлт чөлөөлөлтийг хэрхэн эдлэх ёстой байдгийг? Төлсөн татвараасаа одоо хуулийн хугацаанд нь гаргаад эдлэх ёстой юу? За, тэгэхээр татварын хуулийн хөнгөлөлт чөлөөлөлт гээд ялгаатай ойлголтууд байгаа юм. За, аль аль нь бол мэдээж төлөх татварыг нэг бууруулж байгаа. А гэхдээ одоо чөлөөлөлтийг эдлүүлэх, хөнгөлөлтийг эдлүүлэх одоо аргачлал гэдэг юм уу? Тэр нь бол ондоо чөлөөлөлт гэхлээрээ шууд татвар ногдох боломжтой нийт орлогоос нь тэр чөлөөлөх боломжтой орлогыг шууд хасчдаг гэсэн үг. Хасаад бууруулчихдаг. А хөнгөлөлтийн хувьд бол одоо төлбөл зохих татварыг нь тооцсны дараа төлбөл зохих дүнгээс нь тодорхой хувиар хасаж бууруулах байдлаар одоо хөнгөлөлтийг эдлүүлдэг. А тэгээд 20 оноос хэрэгжээд явж байгаа манай хуульд орсон бас нэг зарчмын өөрчлөлт бол аливаа одоо хөнгөлөлтийг тухайн одоо иргэн, тийм үү, холбогдох татвараа төлснийх нь дараа улс татварын тайланг нь одоо шалгаад үнэн зөв гэдэг дээр нь яг нь тодорхой хяналт баталгаажуулалт хийсний дараагаар төлсөн татварыг нь буцааж өгөх замаар хөнгөлөлтийг хэтрүүлдэг болчихсон юм. Одоо тухайлбал одоо хүмүүсийн хамгийн сайн мэдэх хөнгөлөлт чинь одоо иргэн өөр амьдран суух зориултаар анх удаа орон сууц худалдаж авах эсвэл амны орон сууц барьж байгуулахад байгуулсан бол тухайн жил төлсөн татвараасаа одоо 6 сая хүртэлх төгрөгийг буцаа авах замаар хөнгөлөлт эдлэх боломжтой. Жилд нэг удаа. Аха. Жилд нэг удаа гэж байна. За, өөр чинь нийтлэг байдаг нөгөө сургалтын төлбөрийн хөнгөлөлт гэж байдаг тийм. Одоо тухайн иргэний одоо хүүхэд нь их дээд сургуульд эсвэл коллежид, МЭСҮТэд сурдаг бол тэр сургалтын төлбөрт нь ногдох төлбөрийнх нь үнийн дүнд ногдох татварыг нь бас одоо буцаан авах замаар хөнгөлөлтийг хэтрүүлдэг байх юм. Тэгэхээр төлсний дараа төлж татвараа тайлагнасны дараа буцааж өгөх замаар хөнгөлөлтийг хэтрүүлдэг болчихсон л гэсэн үг. 20 оноос эхлээд. Одоо и баримтын системд 14 оноос шилжлээ гэж байна тий. А и баримтын систем шилжснээс хойших татварын шинэчлэл бол бас нэлээд эрчимтэй явагдлаа шүү дээ. За, үүнээс цаашаагаа одоо ер нь бол бас нөгөө и баримт шивж байгаа миний бий болоод авч байгаа худалдан авагч талын аль алиных нь. Эрх үүргийн хүрээнд татварын боловсрол нь бас ингээд дээшлээд байна. Тэр чигнэгээр татварын одоо татвар төлж байгаа хүмүүс нь нэмэгдэж байгаа гэсэн үг тий. Тэгэлгүй яах вэ? Ер нь 2016 онд одоо НӨАТ-ын системд тэр и баримт гэдэг зүйл орж ирж цахим баримт гэж яриад байгаа тий. Тэгэхээр яаж яах гэхээр худалдаа одоо худалдаа 8 эрхэлж байгаа тийм үйлчилгээ үзүүлж байгаа талын хувьд бол орлогыг нотолж байгаа. А нөгөө талдаа худалдан авалт хийж байгаа иргэн аж ахуйн нэгж өөрийнхөө зарлалыг нотолж байгаа. Тэгэхээр нөгөө зарлаа нотолж дараа нь төлөх татвараасаа хасуулах тий. А хасуулахын тулд баримтаа нэхэж авдаг. Тэр нь буцаагаад худалдаа үйлчилгээ эрхэлж байгаа иргэдийн аж ахуйн нэгжийн орлогыг нотлох гол баримт болдог тий. Ийм байна. А тэгээд энэ цахим төлбөрийн баримт гэдэг зүйл орж ирснээрээ мэдээж нөгөө одоо иргэн аж ахуйн нэгжүүдийн орлого тодорхойлогдож байна. Тэр хэмжээгээр татварын байр суурь нэмэгдэж байгаа тий. Тэгэхээр одоо нэг НӨАТ-ийн орлого улсад төвлөрч байгаа орлого өсөж байгаа. Дагаад нөгөө орлого олж байгаа этгээдүүдийн хөрөнгө татвар ногт хөрөнгө эзэмшиж байгаа этгээдүүдийн ингээд тэр хөрөнгө орлого нь ингээд тодорхойлогдоод ирэхлээр татварын бааз суурь нэмэгдэж штэ. Татварын бааз суурь нэмэгдэнэ маань зөвхөн НӨАТ биш, өөр бусад одоо аж ахуйн нэгжийн орлогын албан ч гэдэг юм уу, хувийн хүний орлогын албан гэсэн бусад татваруудын орлого нэмэгдэх одоо нөхцөл бүрдэж байгаа байхгүй. Ер нь тэгээд 16 оноос хойш манай улсын төсвийн орлого буюу одоо татварын орлого бол тасралтгүй нэмэгдэж байгаа шүү дээ. Одоо мэдээгээр зөндөө л явж байгаа шүү дээ. Татвар нэмэгдээд байдаг тий гээд. А одоо иргэнийг би ингээ хоёр ангилмаар санагдаж байгаа байхгүй таны саяны ярианд. А нэг нь за цалингаа авч байгаа цалингаасаа татвар төлж байгаа нэг хэсэг байна. За нөгөөх нь болохоор за би нэг өнөөдөр нэг лангуутай хувиараа хөдөлмөр эрхэлж байгаа иргэн аж ахуйн нэгж биш иргэнээр. За энэ хоёрын хувьд бодох юм бол за хувиараа хөдөлмөр эрхэлж байгаа иргэн би өнөөдөр яг учраа олохгүй шүү дээ. Татварт бүртгүүлэх ёстой юм уу? Бүртгүүлэхгүй байх ёстой юм уу? Хүмүүс ирээд и баримт нэхэд ах юм тий. А ийм хүмүүст одоо хоёулаа зориулж эхнээс нь шат дараалалтай зөвлөгөө өгье л дөө. За зөв. За тэгэхээр одоо тухайн иргэн бизнес эрхэлдэг ч үгүй ч вэ татвар төлөгч. Тэгэхээр манай хуулиар бол та тухайн жил татвар ногдох хөрөнгө одоо орлого байхгүй ч гэсэн одоо тэр орлого олоогүй гэдгээ зайлшгүй мэдүүлэх ёстой. Одоо бидний хэлдэг нэг X тайлал гэж ярьдаг шүү дээ, тий. Иргэн бүр иргэн болгон. Тий. Тэгэхээр манайхан нөгөө тэрийг би орлого олоогүй юм чинь эсвэл би цалингийн орлогоос өөр орлого байхгүй юм чинь би одоо татварын тайлан илгээх ямар хэрэгтэй гэдэг юм уу тий. А тэгэхээр тэр орлого олоогүй эсвэл цалингийн орлогоос өөр орлогогүй гэдгээ та тайлангаараа дамжуулж мэдээлэх ёстой. Одоо бидний хэлдгээр X тайлан илгээх гэж ярьдаг тий. Тэгэхээр одоо юу гэдэг зүгээр ингээд хариуцлагын хажууд нь ярих юм бол зөрчлийн хуулиар одоо юу гэдэг тий хууль заасан үүрэг хэрэгжүүлээгүй татварын тайлан илгээгүй бол хувь 150 мянгаар торгоно гээд л цаана зөрчил явж байгаа байхгүй. Тэгээд гол нь тэрийг иргэд сайн мэдэхгүй байгаад байна тий. За цалинтай хүмүүсийн хувьд бол цалингийн орлоготой хүмүүсийн хувьд бол ажил олгогч нь цалингаас нь тухай бүр сар болгон холбогдох татварыг суутгаад улс руу бол тайлгнаад төлчихөж байгаа. Окей. А тэгэхээр нөгөө талд нь хувиараа одоо худалдаа үйлчилгээ хөдөлмөр эрхэлж байгаа улсууд яах юм бэ гэсэн асуулт үлдэж шээ тийм үү. Тэгэхээр тэдгээр иргэд бол нөгөө нэгэнт бизнес эрхлэгч учраас яг одоо аж ахуйн нэгжтэй адилхан. Ер нь ингээд ойлгох хэрэгтэй. Тухайн иргэн хувиараа бизнес эрхэлж байгаа бол яг аж ахуйн нэгжтэй адилхан одоо үүрэгтэй болчихж байгаа. Татварын хуулиар бол. Орлого олсон тухай бүртээ одоо авсан төлбөртөө и баримтаа одоо олгож өгнө л гэж. Тий. А тэр нэгэнт орлого нь и баримтаар нотлогдож байгаа бол тэрийг зайлшгүй тайлгнах хэрэгтэй болно тийм үү. За хувиараа бизнес эрхэлж байгаа иргэд дээр бол ер нь үндсэндээ хоёр төрлийн татвар шууд яригдана. За нэгт одоо орлогын татвар яригдаж байна тийм үү. Хоёрт нэмэгдсэн өртгийн албан татвар. Одоо бид нар ингэж яриад шүү дээ. НӨАТ төлөгч гэж яриад тийм үү. Аа тэгэхээр НӨАТ-ийн хуулин дээр чинь бол НӨАТ төлөгч, НӨАТ суутган төлөгч гэдэг ийм хоёр ойлголт байгаа юм. НӨАТ төлөгч гэдэг бол одоо бараа ажил үйлчилгээг худалдаж авч хэрэглэж байгаа эцсийн хэрэглэгч буюу иргэд биднийг хэлээд байгаа юм тийм. Бид нар одоо дэлгүүр ороод хүнсний зүйл аваад идэж уудаг тийм үү. За хувцас хэрэглэл аваад өмсөж зүүж эдэлж хэрэглэдэг. Энэ бол эцсийн хэрэглэгч буюу НӨАТ төлөгч гэж ярьдаг. НӨАТ чинь юу хэрэглээний татвар гэж явдаг шүү дээ тийм. Хэрэглээрээ дамжуулж төлдөг. Би одоо худалдан авалт хийх болгондоо үндсэндээ НӨАТ чинь гэсэн үнээр үйлчилгээ авч байгаа. Бараа авч хэрэглэж байгаа тийм үү. Тэгэхээр эцсийн хэрэглэгч бол НӨАТ төлөгч нь НӨАТ суутган төлөгч гэдэг нь бол бизнес эрхлэгч хэлээд байгаа. Тэгэхээр хувиараа бизнес эрхэлж байгаа иргэн бол өөрөө НӨАТ төлөгч биш. НӨАТ суутган төлөгч. Тэ? Би одоо хувиараа одоо магадгүй зөвлөгөө өгч байна. Хувиараа зөвлөгөө өгч байна гэдэг маань одоо за яг НӨАТ-ийн босго гэдэг ойлголт байгаа тий. Одоо хувиараа бизнес эрхэлж байгаа иргэний хувьд ч бай, аж ахуйн нэгжийн хувьд ч бай. Одоо орлого нь 50 сая төгрөг давчих юм бол НӨАТ суутган төлөгч болно. Өөрөөр ингээд орлого олох бүртээ. Одоо нөөттэй баримт шивж өгөх. Өөрөөр хэлбэл аж ахуйн нэгжийн ижил түвшинд 50 саяар нотлогдох гээд шүү дээ. Орлогын нөөтийн босгоо тий. Нөөтийн хууль манайх нэг аж ахуйн нэгжид хамааралтай гэдээ ойлгоод байдаг. Гэтэл хувиараа бизнес эрхэлж байгаа иргэнд бас хамаатай. Иргэд болохоор азаад нөөтийн босгыг 50 сая гэдэг. А тэрийг бол аж ахуйн нэгжид холбоотой гэж авч үзээд байдаг байхгүй юу. Тэгэхээр аж ахуйн нэгж хувиараа бизнес эрхлэгч иргэн яг адилхан. Яг адилхан. Босгоор. Аа. Тэгэхээр 50 сая төгрөг хүрсэн л бол та нөөт суудхан төлөгч болох үүрэгтэй гэсэн. Тий. Нөөтийн хуулин дээр иргэн аж ахуйн нэгж гэдэг үг байдаггүй. Зөвхөн нөөт төлөгч, нөөт суудхан төлөгч гэсэн хоёр субъектийн харилцааг ярьдаг. За, тэгвэл 50 сая хүрсэн бол аж ахуйн нэгжийн орлогын албан татвар болон нөөтийн татвараа төлөх үүрэгтэй болж байна. Тий. А 50 сая гэдэг босго зөвхөн юун дээр л яригдаж байгаа юм шүү. Нөөц дээр. Нөөт дээр л яригдаж байгаа. А аж ахуйн нэгжийн орлогын албан татвар шатлсан хувиар байдаг штэ. 1%, 10% гэл ингээд штэ. А хувь хүн дээр ямар тийм шатлсан хөнгөлөлтүүд байна? За, хувь хүн дээр яг хувь хэмжээн дээр бол тийм шатлсан хувьтай нэг гурван хоёр төрлийн орлого байна. Цалин хөдөлмөрийн хөлс түүнтэй адилхан орлого болон шууд бус орлого гэдэг. Өөрөөр хэлбэл энэ хоёр орлого бол тухайн одоо компани ажилтнанд ажил олгогчоос олгож байгаа үндсэндээ төлбөрүүд гэсэн үг л дээ. А энэ хоёр орлогын нийлбэр дүн 120 сая төгрөгөөс давчих юм бол одоо жилийн өссөн нүгээрээ шүү. 120 сая төгрөгөөс давчих юм бол 120 сая төгрөг хүртэлх үнийн дүнд нь 10%-аар, а 120-оос 180 сая төгрөг хүртэлх дүнд нь 15%, 180 саяас давсан хэсэгт нь 20% татвар ногдуулдаг болсон. Энэ зохицуулалт бол за 2023 оноос эхлээд хэрэгжиж байгаа зохицуулалт. 2023 оноос эхлээд хэрэгжиж байгаа. Одоо хувь хүн дээр шатлан татвар бол үндсэндээ 2023 онд ороод ирсэн гэсэн. Гэхдээ цалин тэгээд шууд бус орлого гэсэн хоёр орлого дээр. Одоо хялбаршуулсан горимын хүсэлт гэж яриад байна тий. Хүсэлтийг хэзээ өгөх ёстой байдгийг. Тэр хүсэлтийг өгснөөр тэр иргэнд ямар ач холбогдолтой байх вэ? За зөв. Тэгэхээр 2020 оноос хэрэгжиж байгаа татварын хуулин дээр орж ирсэн нэг шинэ ойлголт бол хялбаршуулсан горим гэдэг ойлголт байгаа. Энэ ойлголт аж ахуйн нэгж дээр ч хувь хүн дээр ч адилхан. А гэхдээ энэ зөвхөн нөгөө орлогын чинь дотор нь зөндөө ангилж байгаа юм л да. Одоо хувь иргэн дээр бол цалин хөлсний орлого, за хувиараа эрхэлсэн одоо бизнесийн үйл ажиллагааны орлого, хөрөнгийн орлого, хөрөнгө борлуулалтын орлого гэх юм уу те. Тэгэхээр хялбаршуулсан горим гэдэг зүйл бол зөвхөн үйл ажиллагааны орлого дээр хэрэгжиж байгаа. Одоо иргэн дээр бол тухайн иргэн хувиараа бие даан үзүүлж байгаа одоо үйлчилгээ, ажил үйлчилгээ те, бараа борлуулалт тэрэн дээр яригддаг ойлголт. За үндсэндээ нэг төрлийн одоо хувь хүнд юу гэдэг олгож байгаа татварын одоо те нэг юм давуу тал гэх юм уу боломж. За шууд утгаараа одоо юу гэдгийг татврыг төлөх татврыг тодорхой хэмжээнд бууруулах одоо эцсийн үр дүн байдаг учраас нэг төрлийн одоо хөнгөлөлт чөлөөлөлт ч гэх юм уу те гээд бас ойлгож болох юм. Үндсэндээ хувь хүн дээр бол за анх яг нөгөө бас энэ дээр нэг хүмүүсийн сүүлд нэг дутуу ойлгоод мэдээд байгаа нэг зүйл байгаа. Анх 20 оны хуулин дээр орж ирэхдээ бол хялбаршуулсан горим нь тухайн хувь иргэний үйл ажиллагааны орлого нь 50 сая төгрөгөөс ихгүй байх юм бол хялбаршуулсан горим руу өөрөө хүсэл дээрээ хүсэлтээ өгөөд цахим системээрээ хүсэлтээ өгөөд гэхдээ хүсэлтээ бол тухайн ондоо багтааж өгсөн юм. Одоо бол хэдүүлээ 2025 оны үйл ажиллагааны орлогоо хялбаршуулсан горимоор тайлагнах гэж байгаа бол 25 оны 12 сарын 31-ний дотор хүсэлтээ цахим системээрээ татварын алба руугаа өгсөн байх ёстой. А тэгээд 2024 оны 1 сарын 1-ээс эхлээд тэр 50 сая гэдэг тэр тааз байхгүй болсон гэсэн үг. Өөрөөр тухайн хувь иргэний үйл ажиллагааны орлого хэдэн ч төгрөг байсан хялбаршуулсан горимоороо орлогоо тайлагнах, татвараа төлөх боломжтой. Тэгэхээр нөгөө хялбаршуулсан горимын хувьд бол онцлог нь юу гэдэг вэ гэхээр тухайн иргэн үйл ажиллагаа явуулахтай холбоотой зарлаа нотлох шаардлагагүйгээр шууд и баримтаар бичсэн нийт орлогоосоо 1% татвар төлөх. Орлогын татвар шүү. Төлөх. Ийм зохицуулалт байна. А бас нэг хүмүүсийн хольж хутгаад байгаа нэг ойлголт байгаа. Нэмэгдсэн өртгийн албан татварын татвар дээр ямар нэгэн хялбаршуулсан горим гэдэг ойлголт байхгүй. Тэ? Тухайн хувь иргэн орлого нь 50 сая давчих юм бол нөөц суудхан төлж болно болчихно. Тийм үү? А одоо бол хоёлаа саяны ярьсан хялбаршуулсан горимын ойлголт бол зөвхөн орлогын татвар дээр хэлж байна. Нөөт орлогын татвар гэдэг хоёр нөөт төлөгч мөртлөө хялбаршуулсан горимоор би 300 сая орлоготой байлаа гэхэд би хялбаршуулсан горимоор татвараа төлж болох нь шүү дээ. 3 саяын татвараа төлж болно гэсэн үг тийм. Одоо тий 300 мянган чинь 300 сая чинь нэг хувьд үү? 3 сая. 3 сая төгрөг тий. 3 сая төгрөгийн орлогын татвар төлнө. А гэхдээ нөөт нь бол нөөтийн босго чинь бол байгаа. Мэдээж 300 сая төгрөгийн орлого олчихсон хүн бол нөөц суудхан төлж болчихсон байгаа гэсэн үг шүү дээ тий. 24 оноос нэггүй болж ирсэн гэсэн үү? Одоо босгогүй болсон гэсэн. Хялбаршуулсан горим дээр ямар нэгэн тийм 50 сая гэдэг тааз байхгүй болсон. Тэгэхээр энэ бол хувь хүмүүст олгож байгаа аягүй маш том боломж. Тэгэхээр хувь хүмүүсийн хувьд нэг төвөгтэй зүйл байдаг нөгөө зарлаа нотлох гэдэг зүйл байдаг байхгүй тий. За аж ахуйн нэгж бол ингээд санхүүгийн тайлан гаргадаг учраас тий худалдан авалт хийх болгондоо бол ингээд и баримтаа цуглуулад зарлаа бол тодорхой хэмжээнд нотлоод яваад чадаад байгаа. А хувь хүн дээр бол төдийлөн тэр боломжууд одоо хувь хүмүүс өөрөө мэдэхгүйгээсээ болоод ч гэдэг юм уу тий эсвэл хувь хүмүүстэй харилцаа үүсгэж байгаа цаад худалдан авагч тал нь ч юм уу и баримтаа төдийлөн өгөхийг хүсдэггүй өгөхөөс тий ямар нэгэн байдлаар ингээд жоохон татгалзаа зайлсхийх гээд байдаг. Хувь хүн ч тэрийг төдийлөн өөрөө мэдэж нэхэж чаддаггүй, нэхээ мэддэггүй. Тэрнээсээ болоод зарлаа нотолж чаддаггүй. Тэгээ яадаггүй гэхээр одоо ер нөгөө за хялбаршуулсан горим гэдэг нэг юм байгаа. А за нэг хувиар орлогын татвар төлчихнө гэж яваад байдаг тий. За гэтэл нөгөө хуулийн хугацаанд хүсэлтээ гаргаж чадаагүйгээс болоод нөгөө тайлан гарах хугацаа нь бол жилийн эцэс хойш 2 сарын 15 дотор байхгүй тий. Тэгээ тэр хугацаанд хялбаршуулсан горим руу орж болох юм байна гэж ойлгоод зарлалын баримтаа цуглуулж чадахгүй явсаар байгаад тэгээ хялбаршуулсан горимоор орчихно 1% татвар төлчихнө яваад байдаг. Чи үнэндээ бол яадаг вэ гэхээр эцэстээ зарлалын баримт байхгүй учраас хялбаршуулсан горим руу орж чадахгүй болоод тэгээд нийт орлогоос 10% татвар төлчих. Ийм нөхцөл ер нь одоо үүсчдэг. Тэгэл татвар дээр ч одоо хялбаршуулсан горим руу орох гэсэн ингээл баахан одоо хүмүүс овоороод эхэлдэг байхгүй юу жилийн эцсээр. Хэрвээ би хялбаршуулсан горимын хүсэлтээ өгч чадаагүй. За тэрийгээ одоо яадаг чинь зарим шалтгаанаас өгөөгүй. Гэтэ нотлогдох зардал надад байгаад байна гэж үзье л да. Тэгэх юм бол би одоо өөрийнхөө регистрийн дугаар дээр одоо аж ахуйн нэгжээс бол аж ахуйн нэгжийн регистрийн дугаар зардлын баримтаа авдаг штэ. Иргэн бол одоо өөрийнхөө регистрийн дугаар дээр авах уу? За тэгэхээр нөгөө татвар төлөгчийн дугаар гэдэг ойлголт байгаа. 12 оронтой код байгаа юм. Хувь нэг болгон урамшууллын баримтаа сугалаатай баримтаа уншуулдаг нэг аппликейшн байдаг шүү дээ. E-баримт аппликейшн тий. E-баримт аппликейшнаар орохлоор ингээд баруун дэд буланд чинь нэг юм урт дугаар байдаг шүү дээ тий. Тэр дахин давтагдашгүй төлбөрийн дахин давтагдашгүй одоо тийм дугаар байдаг байхгүй хувь болгонд. Тэгэхээр тэр дугаараа хэлж баримтаа авах хэрэгтэй. А гэхдээ тэр дугаарыг одоо иргэд бол төдийлөн ашиглаж хэвшээгүй байна л та. А тэгэхээр ер нь өсөг тоо хэлэлцсэн регистрийн дугаар хэлээд баримтаа авч авах боломжтой. Ихэнх одоо худалдаа үйлчилгээний байгууллагууд бол тэр регистрийн дугаараар нь баримтыг өгч байгаа. А гол нь иргэд нөгөө тэн дээр нэг юм алдаад байдаг. И баримтлал байх юм бол болох юм байна гээд сугалаатай баримт аваад байдаг. Одоо нөгөө худалдаа үйлчилгээний газраар орохоор чинь төлбөрөө төлөхлөөр та баримтаа хувь хүнээр авах уу, байгууллагаар авах уу гэж асуудаг тий. Тэгэхээр та хэрвээ хувиараа бизнес эрхлэгч иргэн байгаа бол байгууллагаар гэж хэлээд нөгөө өөрийнхөө регистрийн дугаар юм уу татвар төлж байгаа дугаарыг хэлж баримтаа авах хэрэгтэй. Тэгэхгүй нөгөө баримтлал авбал болно гэж ойлгоод сугалаатай баримт авчдаг. Тэгэхээр тэр чинь өөрөө бизнес эрхлэгч этгээдийн баримт биш. Тэр эцсийн эрхлэгчийн баримт байхгүй. Тэгэхээр дараа нь татварын тайлан гаргахлаар орлогоосоо тэр хасах боломжгүй болчихож байгаа. Яг тэр регистрийн дугаараар бичүүлж аваагүй учраас таны татварын тайлан дээр таны и баримтын систем дээр татварж оршгүй, и баримтын систем дээр оршгүй юм чинь татварын тайлан дээр чинь зардал болж оршгүй. Тэгэхээр өөрийнхөө татвар төлөгчийн дугаарыг хэлж баримтаа ав гэсэн үг. Өмнө татвар төлөгчийг хувь хүн за хувь хүн бүрээ цалингаараа цалин авч байгаа хүн ажил одоо бизнесийн орлоготой хүн гэж шүү дээ. Одоо болохоор хоёулан миний одоо энэ ангилал нэг хоёр өөр ангилал руу очиж байгаа энэ ангилал нь яаж юм гэхээр одоо хялбаршуулсан горимоор татвараа төлөх. А нөгөөх нь болохоор зүгээр орлогоосоо зардлыг хасаад тайлан гаргах. А хялбаршуулсан горимоор татвар төлөх одоо хүсэлтээ өгсөн тохиолдолд одоо иргэн бол татварын боловсролоо жоохон дээшлүүлчихэд өөрөө ингээд тайлангаа илгээхээр хэмжээний амархан байна штэ. Ер нь тэгж үзэж болох уу? За ер нь хувь хүний татварын тайлан харьцангуй бэлтгэх процесс нь автоматжлагдсан. И баримтын системээс орлогын болон худалдан авалтын баримтууд нь зарлалын баримтууд нь ерөнхийдөө татагдаад ороод ирчих боломжтой. За тэгээд одоо хувь хүн дээр бол нэг орлогын татварын тайлангаа тайлангах хоёр төрлийн горим байгаад шүү дээ. Хялбаршуулсан горим одоо нөгөөх нь ердийн горим буюу өмнө байсан тий. Нийт орлогоо тайлагнан холбогдох зардлуудаа хасаад зөрүү ашиг үүсэх юм бол тэндээсээ 10% татвар төлөх гэх тий. Тэгэхээр ямар нэг тэр зарлалын баримтуудыг цуглуулах нотлох гэдэг нь өөрөө жоохон төвөгтэй одоо яг бодит байдал дээр жоохон төвөгтэй байгаа хувь хүмүүс дээр бол тий. Тийм учраас ер нь хамгийн боломжтой хувилбар бол хувь хүн дээр бол хялбаршуулсан горим гэж би бол өөрөө нөгөө зөвлөх учраас хүмүүст ихэвчлэн тэгж зөвлөдөг. Аа одоо юу гэдгийг за ердийн горимоор бол тухайн хувь хүн өөрөө тайлан бэлтгэхэд тодорхой хэмжээний бас нэг юм. Санхүүгийн суурь түвшний тий, орлого гэж юу, зардал гэж юу, ашгаа яаж тооцдог гэдэг юм уу тий. Тэр нэг арга барилыг тодорхой хэмжээнд бас нэг мэдсэн байх тий. Өмнө хийгээд үзсэн байх. Ийм одоо шаардлага бол бас стил байсаар байгаа юм. А тэгээ хэлбэршүүлсэн горим руу ороход бас нэг анхаарах зүйл нь нөгөө өмнөх жилийнхаа татварын тайланг илгээсэн байх гэдэг бас нэг шаардлага байна хуулин дээр. Тэгээ ер нь нөгөө хэлбэршүүлсэн горимын хүсэлт ондоо багтаа явуулчихдаг. Гэтэл буцаагдах гол шалтгаан бас энэ юм байгаа шүү. Тэгэхээр хувь хүмүүс бас энийг анхаарахгүй болохгүй. Өмнөх жилийн тайлангаа илгээсэн байх хэрэгтэй. Тэгэхээр одоо магадгүй 2025 оныхоо орлогын татварын тайлан хэлбэршүүлсэн горимоор гаргаж байгаа иргэд байгаа бол өмнөх оныхоо тайлан илгээсэн байна гэдгийг шалгах хэрэгтэй. Илгээгүй байвал энэ ондоо багтаагаад өмнөх оныхоо тайлан нөхөж илгээх бас боломж. Энэ 10 хоногтоо багтаагаад нөхөж илгээх бас боломж байгаа. Манай хуулиар тэр боломжийг олгоцсон байгаа. А гэхдээ яг тэрэн дээр тайлангаа хоцроосон, илгээв гэдэг бол зөрчлийн хуулиар бас нэг тодорхой торгуультай, тэр нь 150 мянган төгрөгийн торгуул байгаа. Зүгээр татварын алба бол зарим хүмүүсийн тэгэл өмнөх жилийн тайланг нээгээд өгсөн л байдгийг хүсэлт явуулчихлаар заримыг нь бол зөрчлийн хуулиар торгуулаа төлөө нийлэг гэдэг гэл тийм процессууд бол юм явах юм. А гэхдээ хэлбэршүүлсэн горимоор орохыг бол өмнөх жилийн тайлан ямар нэгэн байдлаар илгээгдсэн байх ёстой. Ойлгомжтой болох үүднээс би нэг жишээ татмаар санагдаж байна л да. За би өнөөдөр сарын 4 сая төгрөгийн орлоготой, цалингийн орлоготой. За ингээ бүтэн жилээр нь ажилладаг. А миний хүүхэд өнөөдөр оюутан. А тэрний маань төлбөр жилийн 20 сая төгрөг. За арай 10 сая төгрөг ч юм уу. МУИС-д сурдаг. Тэгэхээр би одоо ямар ч хэдэн төгрөгийн хөнгөлөлтийг эдлэх боломжтой байх вэ? Сарын цалингийн орлого нь 4 сая төгрөг. 4 сая төгрөг гэсэн үг тий. За хоёулаа зүгээр ингээд энгийнээр бодъё л доо тий. 4 сая төгрөг жилийнх нь 12 48 сая төгрөг тийм үү? За 48 саяас ч бас эндээс тэр хасах ёстой л да. За яг 48 саяг нь хоёулаа эндээс судгасны дараах орлого гээд үзчихье тийм үү? Тэгэхээр 48 сая чинь одоо үндсэндээ 10 гэхлээр 4 сая 4 сая 800 мянган төгрөгийн татвар төлсөн. Орлогын татварыг та цалингаасаа суулгуулаад үжээ төлсөн байгаа гэсэн үг тийм үү? За хүүхдийн чинь сургалтын төлбөр 10 сая төгрөг. Тэгэхээр 10 сая төгрөгийн одоо тий төлбөрт ногдох татвар бол 10-аар бодохлоор 1 сая төгрөг. Тэгэхээр та 4 сая 800 мянган төгрөгийн орлогын татварыг цалингаасаа суулгуулаад төлсөн тэрнийхээ 1 сая төгрөгийг буюу хүүхдийн сургалтын төлбөрийн одоо 10% тэнцэх хэмжээний татварын хөнгөлөлт хийх боломжтой. Ингээд 4 сая 800 төлсөн тэрнийхээ 1 сая төгрөгийг тайлангаа эхлээ мэдүүлж ич тий. Хувийнхаа татварын тайлан гаргаж ич буцааж авах. Ер нь тэгэхээр үндсэндээ хөнгөлөлтөө хасчих юм бол цэвэр дүнгээр бол 3 сая 800 мянган төгрөгийн татвар тухайн жилдээ төлчлөө гэдэгтэй адилхан. А ер нь аливаа хөнгөлөлт чөлөөлөлтийг эдлэхийн тулд заавал татварын тайлангаа эхлээд бэлтгэж илгээх ёстой. Тэгээд тэр татварын тайлангийнх нь үнэн зөвийг татварын алба шалгаж иж хөнгөлөлтийг эдлүүлдэг. Ийм одоо журамтай. Аа тэгээд нөгөө саяны нэр дурдсан хөнгөлөлтүүдийг эдлэе гэвэл нөгөө хялбаршуулсан горимоор тайлан илгээж байгаа нөхцөлд бол аливаа өөр бусад хөнгөлөлт чөлөөлөлтийг эдлэхгүй. Тий. Тэгэхээр энийг бас анхаарах хэрэгтэй. Тэгэхээр хүүхдийн сургалтын төлбөр дээрээ хөнгөлөлт эдлэх гэж байгаа бол эсвэл одоо юу гэдэг худалдаж авсан байр орон сууцан дээрээ хөнгөлөлтөө эдлэх гэж байгаа бол хялбаршуулсан горим биш ердийн горимоороо тайлангаа илгээнэ. Ердийн горим дээр яах тэр хөнгөлөлт чөлөөлтийн тийм мэдээгээ бөглөх хэрэгтэй гэдэг байхгүй. Хялбаршуулсан горим дээр тийм боломж байхгүй. Одоо бусад орны хувьд хувь хүний орлогын албан татвар нь одоо ямар шатлалаар байдаг юм уу? Яаж байдгийг тооцож авдаг бол? За ер нь зарчим нь адилхан л да. Зүгээр хувь хэмжээнүүд нь бол ялгаатай байгаа тий. Одоо хувь хүний сая 2023 оны 1 сарын 1-нд л хувь хүн дээр нэг шатлсан татвар гэдэг ойлголт гарч ирсэн гэж түрүүн ярьлаа шүү дээ тий. За гэтэл олон улсад бол энэ шатсан татварын практик бол аль хэзээ байдаг л байгаа байхгүй тий. А зүгээр хөнгөлөлт чөлөөлтөн дээр бас жоохон ялгаатай юмнууд байна л. Одоо энэ сая оны эхнээс татварын хуулийн шинэчлэл нэлээ ярьлаа шүү дээ тий. Одоо хэлэлцүүлгүүд зохион байгуулагдаад л. Тэгээ одоогор бол одоо шинэлэгдсэн найруулгынхаа төслийг одоо гаргачихсан боловч тэрийг бол хараахан хэлэлцээгүй. Уг нь энэ ондоо багтааж хэлэлцэх байсан боловч хэлэлцээгүй л байна л. А тэгээ тэр хэлэлцүүлгийн үеэр татварын зөвлөхүүд, судлаачид, багш нар мэргэжилтнүүд юу гэж ярьж байсан бэ гэхээр энэ ялангуяа хувь хүний орлогын албан татвар дээр хөнгөлөлт эдлүүлэхдээ энэ олон улсын жишгийг оруулж ирье. Тэ? Одоо манай дээр чинь байгаа хөнгөлөлтүүд бол ийм л юм байна шүү дээ. За цалин хөлс түүнтэй айлтгах орлогоос бол 200 жилдээ 240 мянган төгрөг хүртэлх дүнтэй хөнгөлөлт эдлүүлж байна тий. Сар сард нь хувааж эдлүүлдэг шүү дээ тий. Тэр байгаа тийм. За тэгээд хувь иргэн хувиараа за саяны сургалтын төлбөрийн болон орон сууцны хөнгөлөлт байна. Тэрнээс гадна хувиараа одоо хөдөө аж ахуйн чиглэлийн үйл ажиллагаа болж байгаа бол тухайн үйл ажиллагаанаас одоо ногдуулсан татварыг нь 50% хөнгөлнө гэх юм уу. Энэ хөнгөлөлтүүд яваад байгаа. А. Олон улсын чихийг ямар байдлаар оруулж ирэх гэдэг саналуудыг тухайд хэлж байсан бэ гэхээр хөнгөлөлтийг нөгөө өрхийн гишүүнийх нь тооноос хамааруулж хөнгөлөлт эдлүүлдэг болъё ч гэдэг юм уу. Иймэрхүү санаачилгууд бол гарсан. Тэ. Одоо манай хөнгөлөлтүүд чи яагаад юм гэхээр Баярхүү гэдэг хүн тэ ганц бие байсан ч гэсэн тэ 6 амбалтай байсан ч гэсэн адилхан дүнтэй тэ хөнгөлөлт эдлүүлээд байгаа байхгүй. Гэтэл олон улсын практик бол тухайн хүний ард цалин одоо орлогогүй гэдэг юм уу тэ. Өөр өрхийн хэдэн гишүүн байгаа тэ. Тэр гишүүнийх нь тооноос хамааруулсан хөнгөлөлт эдлүүлдэг. Тэгээ энэ буцаагаад нөгөө татварын бодлого нь хүн ам зүйн бодлоготойгоо уялддаг л юм байдаг юм байна л. Тэр зүйлүүдийг л хэлсэн боловч манай хуулийн төсөлд бол хараахан доор ороогүй л байна. Татварын тайлан заавал ер нь илгээх үүрэгтэй гэдэг юм уу? Энийг илгээснээр одоо нэг бүртгэлд ороод те татварын дарамтанд орно гэж ер нь ихэнх нь ойлгоод байдаг байхгүй юу? За тий. За нэгт татварын тайлан илгээх гэдэг юм уу бэлтгэх гэдэг нь хуульд заасан үүрэг байгаа юм л тий. Та орлого олсон ч бай олоогүй ч бай. Одоо татварын тайлан илгээнэ гэдэг. За энэ бол үүрэг. За тэгвэл нөгөө талдаа одоо татварын тайлангаа бэлтгэсэн дээр гэдэг юм уу те. Ямар ач холбогдолтой юм бэ гэдэг асуулт гарч ирж шүү дээ. Тэгэхээр одоо эхлээд олон улсыг ярья те. Олон улсад хүмүүс бол иргэн аж ахуйн нэгжээс гадна иргэд бүр татварын тайлан бэлтгэдэг дээр маш ач холбогдол өгдөг. Бүр татварын тайлан одоо мэргэжлийн хүмүүсээр нь тэр хүмүүс хөлс мөнгө төлж бэлдүүлдэг юм байна. Ач холбогдол нь юу гэхээр тухайн иргэний олсон орлого нь тухайн жилийн олсон бүх төрлийн орлого нь нэгт татварын тайлан дээрээ тусгаад явснараа хууль ёсны болчихж байгаа. Орлогоо баталгаажуулж байгаа гэсэн үг. А одоо манай дээр нөгөө хувь хүмүүс татварын тайлан бэлтгэх гэдэг энэ хандлага сэтгэл зүй хараахан бүрэн төлөвшөөгүй учраас яагаад вэ гэхээр орлого одоо олсон ч бай, орлого нь татвар ногдох хөрөнгө эзэмшсэн ч бай тэрийг тайлагнахгүй яваад шүү дээ тий. Тэгэхээр яаж юм гэхээр бид нөгөө яаж л ингээд зээл авахад орлогоо яаж батлах уу гэдэг асуудал гарч ирдэг. Гэтэл одоо манай практикт яаж гэхээр зээл бол бараг зүгээр цалингийн орлогот үнэлж гардаг. Өөрөөр хэлбэл тэр нийгмийн даатгалынх нь шимтгэл төлбөрийн тодорхойлолтоор үнэлж зээл өгдөг. Ийм болчихоод байгаа. А гэтэл хувь хүн хэрвээ бүх орлогоо татварын тайлан дээрээ тусгаад одоо бүх орлого гэдэг чинь зөвхөн цалингийн орлого, бизнес үйл ажиллагааны орлого биш, тэр чинь тухайн хувь иргэний ноогдол шиг орлого, хүүгийн орлого, хөрөнгө борлуулсны орлого, эрхийн шимтгэлийн орлого гэдэг одоо хуульд заасан 20 нэр төрлийн орлого байгаа байхгүй. Тэр бүх орлогоо татварын тайлан дээрээ тусгаад баталгаажуулчих. Тэр одоо баталгаажсан одоо татварын орлогын тухай тайлан барьж очоод тий би ийм орлоготой шүү гэдгээ магадгүй виз нь мэдүүлээд виз нь асуудалгүй гардаг тийм үү. Тэнд одоо тэгээ хөнгөлөлттэй зээл тусламж хамрагдах. Тэр татварын тайлангаа барьж очоод орлогоо баталждаг. Ийм одоо давуу талууд байдаг. Энэ зүйлүүд бол айл одоо үжээ бусад одоо хөгжингүй орнууд бол ингээд бүр хэвшээд амьдралынх нь хэв маяг болчихсон. За одоо ингээд бүх юм цахимжиж байна. Одоо бид нар ингээд хувь иргэдүүд мөнгө хэрэгтэй үед ингээд бичил зээлийн аппуудаас ингээд мөнгө зээлдэг шин тийм. Тэр аппууд юун дээр үндэслэж зээл гаргаж байгаа гэхээр одоо бидний нийгмийн даатгалын шимтгэлийн тодорхойлолтын ийм мөнгө аппаас татаад тэр орлогот нь тааруулаад за танд төлнөрийн зээл өгөх боломжтой гэдэг болчих. Зөвхөн тайлагнасан орлого дээр нь үндэслэж шүү дээ тийм. Аа тэгээд одоо тэр одоо бас нэг урьдчилангаас эхлээд хувь хүний зээлжих зэрэглэлийн оноо гэдэг одоо кредит scoring гэдэг нэг ойлголт ороод ирсэн. За тэр кредит scoring ийн тодорхойлолтыг гаргаж өгдөг Монгол банкнаас тусгай зөвшөөрөл авсан нэг хоёр компани байгаа тийм. Хоёр аппликейшн яваад байгаа байхгүй. Тэр одоо аппликейшн дээр зээлжих зэрэглэлийг ингээд үнэлж байгаа шүү дээ тийм. Өөрөөр хэлбэл ингээд би цахимаар тайлангаа илгээсэн тушаачихсан цахимаар и баримтаа одоо тийм орлогоо нотлох и баримтаа бичсэн тийм үү. Ийм байгаа нөхцөлд ингээд тэр систем чинь төрд байгаа мэдээллийг шалгах замаар тухайн хувь хүний орлого, зээл төлөх чадамж тийм үү? Зээл төлөх одоо хандлага тийм тэр сэтгэл зүй гээд бүх юмыг нь ингээд цахимаар цахимд байгаа бидний датан дээр үндэслээд үнэлэх боломжтой байхгүй тийм. Тэгэхийн тулд бид нар энэ зүйлүүдийг аль хэзээ хийчихсэн тийм одоо тайлангаа тушаадаг гэдэг юм уу тийм татвараа төлдөг. Тэгвэл тодорхой хэмжээнд татварын тайлангаа гаргачихсан байна гэдэг маань тухайн хүн бол өөрөө санхүүгийн сахилга баттай байгааг илтгэж байгаа нэг үзүүлэлт байхгүй. Тэгэхээр нөгөө банкуд чинь гэдэг чинь нөгөө тухайн хүний одоо зээлжих зэрэглэлийг гэдэг юм уу зээлжих татварыг үнэлэхдээ зөвхөн орлого дээр суурилдаггүй шүү дээ. Энэ хүн ер нь өмнө хэдэн удаа зээл авч ирсэн. Зээлээ ямар хугацаанд яаж төлж ирсэн тийм. Энэ зүйлүүдийг хардаг. Өөрөөр хэлбэл зээлээ хугацаанд төлөх магадлалыг нь үнэлж байгаа шүү дээ тийм. Өөрөөр хэлбэл энэ хүн хэр санхүүгийн сахилга баттай нөхөр юм бэ? Зөвхөн тэр орлого гэдэг юм уу тийм эзэмшиж байгаа хөрөнгө нь сайн байхлаараа зээл өндөр гардаг юм биш. Зээлжих зэрэглэлийн оноо өндөр байдаг юм биш тийм. Тэр түүхэн дата тоон мэдээн дээр үндэслэж тухайн хүний санхүүгийн сахилга батыг нь оноожуулаад энэ хүнд зээл хэдэн төгрөг гаргах, хэдэн хугацаанд олгохыг гэдэг шийдвэрийг одоо автомат тэр AI гэдэг юм уу те хиймэл оюун ухаанаар үнэлээд гаргадаг байхгүй. Тэгэхээр чи одоо нөгөө орлогоо бүрэн нотлохын хэрээр авж байгаа одоо нийгмээс авж байгаа ашиг тус нь тэр хэмжээгээр өснө өө. Өснө гэсэн үг. Яг үнэн төрөөс авч байгаа үйлчилгээ нэмэгдэх нь байна те. Одоо зээл одоо те одоо зээл авах гэдэг юм уу? Гадагшаа дотогшоо виз мэдүүлэх те. Тий. Юм чи энэ зүйлүүд ер нь одоо хэрэгтэй. Одоо энэ зүйлүүд угаасаа хүсэн хүсээгүй явандаа хэрэглээ болох юм. Тэгэхээр хэдүүлээ энд одоо урьдчилаад бэлтэж явах хэрэгтэй гэсэн үг шүү дээ тий. Таны түүх ингээд бичигдээд байгаа байхгүй. Ингээд таны талаарх дата ингээд улсад хуримтлагдаад байгаа тий. Тэр датаг чинь одоо удахгүй систем хиймэл оюун ухаанаар одоо бүрэн хэмжээнд үнэлээд энэ хүн бол ийм хүн шүү, ийм санхүү сахилга баттай шүү гэдгийг чинь ингээд одоо хиймэл оюун ухаанаар үнэлдэг л болох гээд байна л да одоо удахгүй тий. Тэгэхээр хэдүүлээ энэ зүйлүүдийг хийгээд хэвшээд сурах хэрэгцээ шаардлага угаасаа ингээд үүсэж байна л гэсэн үг. Иргэн татварын боловсролоо дээшлүүлэхийн тулд одоо сургалтууд одоо ямар ямар сургалтууд байж болох уу те, хаанаас энэ мэдээллүүдийг авч болох уу? За иргэн бол мэдээж одоо юу гэдгийг, за ялангуяа одоо бизнесийн харилцаанд орж байгаа нөхцөлд бол иргэн ч аж ахуйн нэгж ч бай те, тухайн бизнесийн харилцаанд хамааралтай хууль эрх зүйн орчноо өөрөө судалж мэдсэн байх үүрэгтэй. Одоо гэдэг тэрийг мэддээгүйгээс болоод тодорхой эрсдэл учрах юм бол одоо тэр эрсдэлээ бол тухайн иргэн аж ахуйн нэгж өөрөө даах тийм хариуцлага хүлээх юм одоо хуультай. За яг татварын хуулин дээр бол ингээд татварын алба тэр татварын хуулийг сурталчлан таниулах тий зөвлөгөө мэдээлэл өгөх үндсэн чиг үүрэг байгаа. За тэгэхээр татварын алба бол тодорхой хэмжээнд өөрийнхөө чиг үүргийг хэрэгжүүлээд явж байгаа. Тэгэхээр одоо иргэн бол өөрөө тэдгээр одоо мэдээллийн эх сурвалжуудыг өөрөө эрэлхийлж хайж одоо үзэх судлах тий. За шаардлагатай бол мэргэжлийн хүн дээр очиод зөвлөгөө туслалцаа авах ийм боломжтой. Тий, боломжтой. Угаасаа энэ боломж байгаа байхгүй тий. Тэгэхээр өөрөө ч нөгөө судлаад гаргах бас боломжтой. Тэр нээлттэй тий. Манай мэргэжлийн эхлэн бодогчдын институт чинь өөр дээрээ Monica Academy гээд одоо энэ цахим онлайн сургалтын платформ тий. За тэн дээр бол одоо багш нар, зөвлөх судлаачид өөр өөрийнхөө чиглэлээр тодорхой сэдвүүдээр хичээлүүд байршуулсан байгаа. За миний хувьд бол татварын одоо сэдвүүдээр бас тодорхой хичээлүүд байршуулсан байгаа. За тэр академийнхаа вебсайт платформоор дамжуулаад бас мэдээллүүд гишүүд маань тэрнээс гадна бас олон нийт авах боломжтой байна. За цаг зав гаргаж хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За баярлалаа.